UBS-тэй шинэхүү өглөө эхлүүлж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Ингээ кофе уу цай уу нэвтрүүлгээр үзэгч та бүхэндээ хэрэгтэй мэдээлэл болон сонирхолтой ярилцлагыг хүргэдэг байгаа. Ингээд өнөөдөр студид хүрэлцээсэн зочдоо та бүхэндээ танилцуулъя. За, Монгол улсын хөдөлмөрийн баатар, төрийн шагналт, за профессор Нямхүү, за мөн төрийн шагналт, хүний гавьяат эмч, зөвлөх зэргийн эмч Эрдэнэ. За, улсын 1-р төв эмнэлгийн мис заслын тасгийн их эмч, за мөн тэргүүлэх зэргийн эмч ган зэрэг нар хүрэлцэн ирсэн байна. Та бүхэнд өглөөний мэнд хүргэе. Аа, өглөөний мэнд. За, тэгэхээр бас Монгол улсад за хевлийн дурангийн мис заслын мис засл үүсч хөгжсөний 30 жилийн ой болж байна. Тийм болохоор бас өнөөдөр энэ айн хүрээнд бас 3 бас үе үеийн төлөөлөл болсон зочтой урьж бас ярилцлага өргнүүлэхээр өрсөн байгаа. Ингээ та бүхэн манаас үзэгчтэй бас анх үүссэн түүх те заас энэ яаж хевлийн одоо яг энэ дурангийн хагалгаа анх үүссэн хизэнээс яг Монголд хийгдэж эхэлсэн те энэ талаар бас маш сонирхолтой түүхүүдийг ярих болов уу гэж бодож байна. Тэгээд юуны төрөнд бас Нямхүү багшаасаа бас асуумаар санагдж байна л дээ. Тэгээд энэ түүхийг бас бүр биеэрээ яг мэдэрч байгаа мэдсэн хүн байгаа учраас бас яг бодтоор бид бүхэнд бас ярих болов уу гэж бодож байна л дээ. За, баярлалаа. За, Монгол улсад хевлийн дурангийн хагалгаа 94 оны 11 сарын 4-нд анхудаа 1-р үедээ хийгдсэн. Маань за мэдээж яриг энэ хагалгаа зүгээр сурж ирээл шууд утсан арсама шууд хагалгааны хагалгаанд ороод хийж тийм боломжгүй ямар ч өргөтөн дээр гол нь бол афратон төхөөрөмж асуудал байна. Афратон төхөөрөмж асуудал. Тэгэхээр тийм афратон төхөөрөмжтэй болж ийш энэ хагалгаа бол эхэлдэг. Энэ үйл ажиллагаа анх одоо Америк нэгдсэн улсын Арканс мужийн одоо их эмч Райшир одоо Альберт Хойли Райшир гэдэг энэ хүн Азар Мана оронд 93 онд одоо зочлох зочилж байсан юм байна л дээ. Тэгээд энэ үедээ манай тухай үед Мэргэжлийн институтын захирал байсан Жигдсэр Мөгш маань ярьж Атундлаа та хоёр нэг Америк юм шиг явуулъя. За, энэ хүн бол яг 7 хоног л та нартай уулзч танилцъя. Гэж ингэсний үндсэн дээр манай анхудаа 93 онд ийм Рашид доктор маань орж ирж. За, ингээ бид танилцсан. Тааж удаагүй 7 хоног юм шин. За, энэ хугацаанд бол тэр дурын мөрөнгө асуудал байхгүй шүү дээ. Зүгээр л одоо нэг харин хамгийн гол нь яг тэр өдөр хагалгаанд орсон юм. Тэр араас юм шиг би амт хагалгаанд орсон. А тэгэхэд тэр хүний хийж байгаа хагалгаа, тэр гарын хөдөлгөөн, үгүй тэр үнэхээр гоё юм байсан байхгүй. За, ямар ч гэсэн бол асад урчлагтай юм бай гэсэн ийм санаа төрсэн. За, ингээд энэ хүн гарсны дараагаар бид та нарт ер нь тэр үед дурангийн хагалгаа сургана гэсэн тийм юм хэлээгүй. За, би нэг 3 удаа юмш оролцуулаад өрлөг эднэр өгнө гэсэн тийм байсан. Яа, юм шим хотлаач юм гэсэн байдлаа. Танилцах багтаа одоо 7 он юм шиг. Тэгээд яаж ийсэн. Тэгээд яг бид нар чийтэй чи яваад өдөөгөө та яваал тийм ээ. Ингээд нэг яаж ял явж ирэл. Тэгээд тэр хүн буцаа явсан. Гэрүүлтэйгээ явж ирсэн. Тэгээд чи хэдэн сарын дараагаар болж ирсэн. Нэг удаа миний утас дуурлаа. Ингээд утас авсан чинь. Гүнэл нэг жигтэйг нь дуурал англи ярьж байна. Түшин намаа гэлж юм уу гэж ярьдаг юм чинь. Би гинт бодохгүй. Рашир маань ярьж байна гэж ингэсэн чинь. Би тэр юм миний хэл амгүй ямар юм байх вэ? Энэ санаа маань угаас өөрчлөхгүй юм гэм чинь. Гүтээ яах хинтээ ярьуулах вэ гэдэг ингээд. Тэгээ нэг англи хэлтэй нэг юм шиг тэр дөрөв ашгүй байж дуудаад тэгээ яриулахгүй тэгсэн өө Рашир доктор ярьж байна аа. За, ингээд та нарын минь тусыг асуулаа, бүгдийн асуулаа. Ахсгүй. Та гурвт урилга явуулнаа гэж хэлэхгүй. Гүч ийм амар хаанаас урилга байлга болоо явчихсан байхтай гэж гээд ингээд тэгээ тэнд нэг инээдтэй юм юу хүн дэр юм. Бид хоёр танилцаад яхад
бивинийг анчхан гэж ядахгүй ти том чон би жижиг чон гэдэг юм уу ханда тэгээд нөө гол хэлн уйлхал байсан байхгүй чон шиг уйлхгүй тэгсэн чинь мань хүн уйл чи Америка шүү дээ утсаар би зөрөөл уйллаа хоёулаа гэд тэгээд тэгсэн тэгэл тэр урилгын тухаас урил тэгэл зогссон тэгэл байж байтал ашгүй манай бас нүдний юмш Америкд хурлд явхад эрэхтэй араас доктортой уулзаад урилга авчирсан байна. Гурван хүний ийм дандаас юм нэг хүнд нэг юм энэ төр эрэх очихан билээд одоо бүх юм ийцэн. Ингээд ийм авчирч өглөө. За ингээд энэ үл хөтөн тэр Америк явах юм боломж нээгдсэн гэсэн үг л дээ. За ингээд бид гурвал энд бол Монгол Улсын хөтөлбөрийн баатар Атондлаа гэж дээ миний дотны найз мэн. Амун най мэдээг юултын одоо эмч Эл Гамболд бид гуравт урилга ирсэн. За энийг аваад бид гурав Америкт очлоо. Америкт очоод тэр эмнэгдэр очоод нэг өдөр амар ачаал маргааш нь ерөөсөө гэрээс нь утсын өмсөл эмнэлгийн утсан өмсөл тэгээ шууд эмнэгдэр явагдсан. Очоод хагалгаа нөгөөгөө ингээд орсон чинь тэнд чил одоо телевизийн юм дээр чил хагалгаа хийгээд тэнд чил телевизэд тэр экранда хагалгаа хийгээд байхгүй. Тэгээд анхудаа өсөж байгаа тэр бид нүр анхудаа гайхаадгүй. Тэгэл тэгж эхлээл. За тэгээд тэнд нэг сар болсон. За энэ хугацаанд бид гурав тэнд суралцаад. За ингээд бас хагалгаанд одоо бид дээр оруулахгүй шүү дээ. Зүгээр нь дуслах. Одоо нэг багаж магаж барих нэг юм одоо үйл ажиллагаанд хамт оролцоод. Тэгээд буцхус. Босгосон чинь бид гуравт одоо тухайн одоо үеийн ханшаар хэлэх юм бол доочлоос хон юм да. Нэг 90 гарант сая төгрөгийн үнэтэй ижвэрэн одоо аппарат. Дөрөнгийн. Одоо энийг үүтэндээ рашир маань зохион байгуулад тэр эмнэлгийн одоо хамт олон тэр сайн санаатай хүмүүсүүд тэр сүм хийдийн хандлагч хүмүүсүүд. Тэр найзын маань одоо танилуд ийм хүмүүсийн дэмжлэг тулцаатайгаар тийм одоо аппарат ижвэрэн аппарат бэлгэсэн. Дэвид гурав одоо энэ аппарата Бээжингээр дамжуулж авсан. Ингээд гуруулаа явахад 16 ширхэг тун тун саасан хайсаг дүүрэн одоо багжууд байгаа шээ. Ингээд эрийг авчарч ингэсэн. За энэ үйл ажиллагаанд бас тусалсан дэмжсэн одоо хувь хүн альбан байгуул Монголд зөндөө байдаг. За хамгийн наад талын жишээ гэдэг тухайн Мятын одоо төлөөлөгч одоо Бээжин тех Мятын төлөөлөгч хэм билээд санахгүй тэр хүн маань өртөндөө зохион байгуулад бидний тэр ачааг бүгдийг нь хөндлөөргөө нааш наачлуулах ийм одоо зохион байгуулалт хийсэн байсан. За ингээд аппарат нь төхөөрөмж авчирсан энэ үе өртөндөө 94-ний 11 сарын одоо 23-ны үе байсан л да. За ингээд аппарата авчраад одоо яарсан гурван хүн чинь тэгэлээсэл ирээд задлаад эсэл тэгэл шиг тахалгаанд орохлоо асуудал ярьж байгаа. Тэгэл одоо бүх аппарата ажиллаж үзэл тэгэл бүх юм ашгүй эвдэр хэмхрээгүй салж сарнаагүй ирсэн. За тэгэл хагалгаа бол 11 сарын 4-ний үед одоо чигдэр одоо 30 жилөө өсөлтөрүүлж ингээд хийсэнс хойш 30 жил болжээ. Тэгээ 30 жил бодоход бүтэн дэр юм богинохон хуцаа юм шиг мөртөө бас сонь дүүхтэй энэ хүмүүс одоо ингэж ойлгодог л доо дуран гаргалгаа юм хэрэг бол энэ дотроо бол нөө оншилгооны дуран эмчилгээний дуран гэж байна. Оншилгооны дуран гэдэг бол юу вэ? Айл хэдийн нэвтээс манайд ч гэсэн бол манай эрдэмтэн багш нар байна. Айл хэдийн одоо гадаа дотоод яваас урдсан бид оншилгооны дуран хийдэг байсан. Тэр энэ дурмаас өмнө тэр үед чинь тэр дуран маань Оросын албаны улсын одоо Красногвардс гэж эмнэлгийн танд хөрөмжийн үйлдвэрээс хийсэн ийм гатуу дуран төмөр дуран багналда. Тэр бол зөвхөн л одоо нэвэлгүн харна. Одоо ингээд нэг дуран гаргаж байгаа юм шиг ингэж хараад тэгэл тэр архитектын хардаг. Тэгэхдээ энэ үс оншилгоо нэг байхгүй оншилгоо нэ. А тэгтэл тэгдэг байсан. А гэтэл нөгөө одоо миний ярих гэж байгаа бидний нэвтрүүлсэн юм нэмчилгээний дуран нэгдүгээр нь.
хоёрдугаар нь гол нь телевиз дээр экран дээр харж байгаа учраас энэ төрөөгөө бид бүгдээрээ тэр хаалганд орцсон. Урднууд бүгд хараад хянаад одоо яриад хэлжээд тэр мөн үү шүү инкүү дэхүү гэж одоо ингээл ярь гэсэн тийм юугаар нь дэгсэн дээр гэдэг нь тэр байгаа юм. Тэгэхээр энэ дэгсэн дээр одоо энэ хаалгааг бол анх 1987 онд Францын эрдэмтэн Филипп Маворет гэдэг хүн анхны хаалгаа хийсэн. Тэгтээ бол 10 гаруй цаг хийсэн гэж маш их ядарсан. Гэсэн тоод төв мөн бүгд байдаг юм л да хийгдсэн. Тэгээ ямаас энэ хэлжээс мөн. За энэ миний дэлхий дээр анхудаа хийсэн хаалгаа байжээ юм байна. Тэгвэл миний энэ хийсэн ерөөсөө сүүлчийх юм болох болтугай гэж тийм их ядарч гэцээ байсан гэдэг. Тухайн үед танаа төхөөрөмжөд ямар байсан ойлгомжтой байхгүй. Тэгээс хэлжээсэн тийм бас юу гэдэг юм аа. За ингээд энээс хойш энэ дэлхий дээр 87 онд хийсэн бол манай дээр бол 94 он гэж чинь 7-8 жилийн дараа л байхгүй дээ. Тэгээ бодохоор бол манай одоо эмч нар байна. Манайхан байна бас дэлхийн одоо тэр жишгээс тусгааргүй бас 10-аадхан жилийн дотор нэвтрүүлсэн байгаа нь бол бас ийм жижигхэн ол махан амтай хөгжилд ороо буурай ийм оронд бол бас л дээгүр үсвэл таахгүй гэдэг утгаар нь байна. Тэгэхээр чинь 34 жилийн өмнө гэхээр маш одоо эрт аль хэдийн хэвлийн дурангийн хаалгаа хийдэг болсон байсан шүү дээ тий. Энэ тухайн үедээ одоо юу гэдэг нь тэр яг одоо дурангийн хаалгаа одоо таны яг одоо авчраад тий суралцаад ирсэн 94 онд яг нээлт хийж хахад өөр эмзэг дээр хийдэг байсан юм уу? Яг одоо Монголд анх зөвхөн тэндээс л ирж ирсэн үү? Тэгэхээр энэ 94 оны хувийн хувь тэр 11 сарын 4-нд хийгдсэн одоо энэ хаалгаа бол Монголд анх удаа хийгдсэн. За би ягаад ангуудаа ээж өрөнд төр гол нь нэг төрөн байлээ шээ. Бүх юм тоног төхөөрөн зафраад дээр хийдэг учраас бол тэр том одоо үнтэй олон янз юм одоо авраад байгаа ч хэрэгсэл чинь мэдээж энэ төрөн Америк бидний явахад бид нар бэлгэж өгсөн. А дараагаар нь тийм амхарал том төхөөрөмжтэй газар манд байхгүй. Харин 1994 онд нэвтрүүлсэн дараагаар 95 онд одоо 3-р амлын одоо эмчтэй аваад орж Францын одоо эмч нартай хоёун болон одоо янз бүрийн одоо танилцаад хэл ам суралцаад ингээд дэндийн сургалтанд яваад тэгээд 95 онд Францаас бас иж бүрэн аваад танад хөрөнгө авчирсан. Тэгэхээр бол юу гэж хэлж байгаа нь 94 онд манай амлиг дээр энэ анхны хаалга хийсэн бол 95 онд 3-р амлиг дээр одоо аппараттай болсон. Хаалга хийсэн л ийм төвтэй л байна. Тэр чинь одоо тэр үед тухайн үед бол аль хэдийн имлгийн манай Монголын имлгийн салбар бол хөгжсөн байсан юм шүү дээ тийм. Их суурь тавьдсан гэсэн үг тийм. Одоо тийм. Тэгэхээр зэрэг одоо бид нар бол одоо 30 жилийн хугацаанд энэ дурангийн мэс цэслийн хөгжлөнг ингээд аваад үцэх юм бол одоо багс нарын тавьсан суурь тэр тавьсан замаар одоо залуучууд бид нар одоо ингээд хамтраад зүтгээд суралцаад энэ хөгжүүлэхийн төлөө бүгд л чармааж ажиллаж байна л да. Тэгээд тэр үед бол цэсний хаалгаа одоо багш ярьж байна. Дурангаар одоо цэсний хөдөө авах хаалгаа ихэнх нь нөгөө зүсэж онгойлгож хийдэг байсан бол дурангийн хаалгаа нэвтрснээс хойш одоо бол одоо хувьлаад үсэх юм бол 96-7% нь дурангаар хийгдсэн. Одоо цөөхөн одоо хэцүү тохиолдол нээж хийдэг тийм болчиход байгаа байхгүй. Тэгэхээр одоо бол зөвхөн цусны хаалгаа биш одоо хэвлийн хөндөд ихэнх хаалгааг юм одоо дурангаар хийдэг болсон байна л да. Дурангийн аргаар. Тэгээд одоо дилүү авах, одоо тайрах авах, өрцний өрхийн нөхөх одоо тэр хэвлийн хөндөд талаас хийгдэг хаалгаанууд дурангаар хийгдсэн. Энэ дээр үндэслээр одоо бас 3-р имлэг дээр анхны цэсний хөндөд хаалгаа хийгдсэн. Одоо 1-р имлэгийн цэсний хөндөд хаалгаанууд бол ихэнх нь бас дурангийн аргаар хийгдэж байна. Одоо битэг авч जैन, хавдар авч जैन, уушиг тайрч जैन гэх мэтлэнгээр. Тэгэхээр зэрэг одоо дурангийн хаалгаа хөгжихийн хэрээр эмчнэр ур чадвар төдий ч нэ бас дэсэлж байгаа байхгүй. Тэгэхээр багш маань 2004 онд Монголын дурангийн эмчнэрийн нийгэмлэгийг анх байгуулад 10 жил тэр нийгэмлэгийн тэргүүнээр явж байхдаа бол олон эмчийг дагалдуулж сургасан.
Тэрнээс гадна одоо энэ хөдөө орон нутгуудад хүн амьддаг дурангийн мэс цэслийн одоо ач холбогдол давуу тал тэрийг одоо таниулах гэж одоо өөрснөө баг бүрдүүлээд тэгээ одоо хөдөө орон нутгийн эмнэлгүүдэд явж хаалгаа хийж таниулснаар хүмүүс чинь дурангийн хаалгаа гэж ийм давуу жижигхэн сорвтой маргааш нь гэхэд босоод одоо ингээд чөлөөтэй явж яадаг ийм сайхан арга байдаг юм байна гэдэг мэдэрч одоо тэгээ хүмүүс чинь ихэнх нь л одоо хаалгаа хийхдээ дурангаар хийх үү гэж асуудаг болсон байна шүү дээ. Одоо тийм болтол нь одоо хөгжүүлсэн. Тэгэхээр одоо багш дөрөв ярьж байгаа л да тэр Америкт очиад харж ирсэн гэдэг. Одоо бид нар ч гэсэн одоо сургалтыг явуулахдаа эхлээд чи хар миний хийхийг хар. Тэгээ одоо дараа нь хоёулаа хамтарч хий. Дараа нь чи хар юу чи хий би чамайг харъя гэдэг. Одоо зарчмаар ингэдэг нөгөө сургалтаа явуулж сурдаг. Бас жоохон уур чадвар нэлээд шаарддаг бас мэдрэмж их шаарддаг тийм арга ажиллагаа л да. Тэгэхээр одоо манай ган зоригчин төр бол дурангаар одоо илэгний хагалгаа, өрцний эвэрхий, хөвлийн эвэрхий одоо илэг тайр хагалгаа энэ бол одоо чөлөөтэй хийдэг. Уур чадвар хөгдсөн одоо манай бас л өсөж яваа мондөг эмчнэрийн нэг одоо энэ сууж юм л да. Тий одоо яг одоо юм хүү багш маань Ахмад үеийн төлөөлөл, дунд үеийн төлөөлөл, залуу үеийн төлөөлөл маань ирсэн байгаа шүү дээ. Тий одоо яг бас нэгдүгээр имлэг маань бас тий өргөжсөн төлөөд имлэг маань маш олон жилийн түүхтэй байгаа. Тий дээр нь бас энэ одоо хөвлийгээр дурангаар хөвлийн хагалгаа хийн гэдэг бол бас тий хоёр талдаа маш одоо эрүүл тий хүндээч тэр тий одоо тэр дээр үе одоо хагалдаг байсан бол бас их тэг нэг үе сорив үлдэнч гэдэг юм уу те бас гоо сайхны нэг тийм асуудал байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр бас энэ нарийн мэрэгчлийг те ингээд эзэмшнэ гэдэг бол бас их бахархуу шүү дээ. Тийм энэ бас дэлгэцээр хараад тэр хийн гэдэг бол маш нарийн байгаа шүү дээ. Яг тийм бодит биш те ингээд дэлгэцэн дээр ажиллаулж байгаа учраас бас эвгүүл бас байгаа хте бидний хувьд бол үнэхээр хүнд мэрэгчл одоо тухайн үед тэр анх юу яажсэн нь бол те дэлхийд анх хийжсэн юм ч бол 10 цаг хийжсэн юм. Одоо бол ямар арай бас тий арай төрөвчлсэн байгаа бол тий. Тий. Яг одоо тэр төсний хагалгаа бол нэг ойролцоогоор одоо хагалгаа болгоо онд л доо. Нэг ойролцоогоор нэг 30 минут орчим л одоо үргэлжилдэг болсон одоо. Аа. Тэгээ ерөнхийд бол бид нар бол залуучууд бол их азтай. Аа. Одоо энэ нэмхөө багшийнхаа энэ хүмүүсийн тавьж өгсөн нээж өгсөн хаалгаар ингээд бүх зүйл бэлэн болсон юм дээр сайхан суралцаад одоо бүх төрлийн дурангийн хагалгааг хийж байна. Нэгдүгээр имлэг дээр манай нэгдүгээр имлэг манай тасаг ерхий мэсцлийн тасаг 3 багтай одоо дотооч үдлийн баг гэхэд л одоо дурангаар бамбаа болчихсан хагалгаа хийж байна. Бөөний дэд болчихсан хагалгаа гэд дандаа дурангаар хийгдэж байна. Цээжний үндийн мэсцлийн баг гэхэд бас сая багш хэллээ цээжний үндийн бүх төрлийн хагалгааг л дурангаар хийж байна. Тэгэл хөвлийн үндэд байгаа бүх л эрэгтний илэг дэлүү ерхий тэгээ одоо яаралтай хагалгаанууд гэхэд мохор олгон хагалгаа эднэр бол ихэнх нь дийлэнх нь одоо дурангаар хийгддэг болчиход байгаа. Тэгээд ийм сайхан бийлэн одоо хэрвээ 94 онд энэ нэвтрээг үесэн бол өдөрт бас ямар шатанд явах үесэн хэлж мэдэхгүй л байл л та. Тийм баг. Тийм чнаас нилээн шат дараалтаа бас явж байгаа шүү дээ. Тийм чнаас бас тэр дараа бас нэвтрүүлээд олон хүнд түгээгээд явах нь бол бас мэдээч хэрэг тий суралцсан нарийн мэрэгчлэл учраас тий. Тэгэхээр одоо бол яг юм хөгжчихө. Одоо тэр үед 94 онд одоо зөвхөн ердийн зурагчиг 2D дэлгэцэн дээр хагалгаа хийсэн. Одоо болохоор ч 3D. Тэгээ нөө нэгтэрсэл нь бүр 4K, 8K зөвхөн нөө HD интерцэн бүр соцрогдоод байна шүү. Тэгэхээр нөө харах чадвар нөгөө 3D шил зүгээр хагалгаа хийхээр чинь нөгөө эргэтний чинь наан цаан байгаа. Тэгэхээр шал өөр болоо. Тэгээ одоо энэ дурангийн хагалгаа ингээ хөгжсөний суурин дээр одоо робот хагалгаа дэлхийд дээр бол роботоор хагалгаа одоо бараг бүх эрхтэнд хагалгаа хийгдсэн. Одоо манай Монголд бол тэр робот хагалгаа одоо хөгжсөн суурин дээр тавигдчихэж байна. Одоо хавдар судлалын үндэсний төв дээр роботын одоо сургалтын анхны одоо сургалтын тоног төхөөрөмж тавигдсан. Эмчнэр, залуу эмчнэр одоо сургаад тэгээ явандаа багцын оруулаад ирэх юм бол хагалгаа хийхэд бэлэн болцгоо л гэсэн үг. Тэгэхээр зэрэг энэ дээр бол мэдээж одоо тэр тухайн үед ямар шиг хилжээсэн одоо ингээд сонсоход бол бас сонин штт. Тэгээ бид нар ч зэн ачаал бас л ангаагаал ямар гоё юм бэ гэж анхаалт бас л одоо хийж сурж ялла. Тэгээд одоо манай залуучууд бол
сайхан ирээд хүлээж байна л да. Тэр бас тартан яваагүй. Энэ агаа бид энэ агаа эхэлчээд дараагаа хөтөөнийг гардаг. Алсгал байгаа одоо баян хөлгийн уус ийм ангуудын хүмүүстээ очи энэ хаалганы ий шидийг одоо харуулъя. Зүйлийг гэсэн үнсэн дээр бид байг бүрдүүлж одоо хамт олноороо 4-5 инч сувилчтайгаа өнтөлгөө амжтай явж хаалгаа хийдэг байсан. Аппарат аваад яваа. Анхны хаалгаа бол одоо Орхон аймагт хийсэн. А тэгэл баян хөлгийн аим. За тэгэл бас бараг бүх өдөр ангууд бараг 20 аймагт хийсэн да. Тэгээ энэ бол тийм дардсан сайхан яваагүй. Энэ дотор бол янз бүрийн одоо инээттэй симпи, эдгэр илтер мэр симпи, баян хөлгөд ямар ч юм дээр бид нэр хаалганд орчиход одоо хаалга дөрөнгөө хаалга хийсэн амжилттай баярлал гараад секунд гарахгүй одоо хоолдгол доошны сайхас барих гэсэн чинь. Тэгсэн тэнд одоо манай одоо Тэмбэрийн Баатар болсон эсэй гэж баян хөлгийн аймгийн эмч тэр манай бас төрийн сорилголтойгоор яа тэмч батчилэн гэдэг эмч. Энэ хоёр нэг машинд яваад, энэ араш доктор бид хэд өөр нэг машинд яваад, манай усуд тэнд очиж машин өнгөрч очоод. Тэгэл одоо тэгж явах шийт. За тэгэл Орхон аймаг тахалгаанд орж ирсэн чинь юм өнөртэй харсан чинь аппарат маань шатаж байна. Тэрийг хаалгаж яваад гүгээд хаалгаж байх шийтээ. За тэгэл одоо янз бүрийн одоо юм үтсэндээ үтсэн. Одоо энэ 30 жилийн хугацаанд бол эхний одоо юм гэж чи дардан явахгүй тийм шин юм гэдэг бол үнэхээр бүх саад бэрхшээл бүх юм байна. За энийг л зөв гац зөв дуулж та зөв одоо сурч хамтарч ажиллах гол нь байна л да. Энэ утгаараа бол бид энэ манай залуучууд маань энэ одоо нийт залуучууд маань энэ эмчилгээ энэ хангалгааг бол үнэхээр чадалтай янзаараа хийж байна. Бид олон удаа одоо олон улсын хурлын хурлаас хийсэн тийм ээ. Онлайн холбоо зөндөө хийсэн, гадаад дотоод эмч нартай ч олон ажилласан. Манай залуучууд одоо гадаад явж байна. Сая нэг эмч бие шинжилгээ яваад ирсэн. Өнөөдөр ярилцлаа. Хангалгаа мөн тийм харлаа гээл ийм ярьж байгаа. Гэх мэтээр бол ингээд энэ маань хөгжиж байна. Манай орны хүүд миний бодход бид яг анхны байж тэгээ энэ бол цааштай бүх салбар салбараар одоо ерөөс анхаахын бүх салбарт бол энэ дөрөнгөө хаалга явж байгаа. Тарих толгой дэс бүх хэрэгтэй шинэ муруу нугсны хэрэгтэй. Гэлингээ бүгд дөрөнгөө аргаар хаалга хийж шүү. Тэгээ тийм болтлоо одоо хөгжих үндсийг л анхудаа тавьж оролцсонд бол баярлаж байна. Тий, 94-анд хэдэгчтэй 30. Тэгээд энэ 2004-5 оны үед Америкийн цэнаар Сванцны гэр бүлийн сан гэд тусгай одоо мэс цэслийг дэмждэг тийм эрүүл мэндийн салбарт тусгай дэмж дэмжлэг үзүүлдэг тийм гэр бүлийн сан байсан. Тэгээд тэд нар бас Монголд ирээд одоо Монголд энэ дурангийн мэс цэслийг хөгжүүлэхэд бид нар хамтарч ажиллая гэд гэрээ байгуулад тэгээд одоо анхны сургалтын 1-р эмнэлэг дээр явуулж ирсэн. Тэгээд тэр гэр бүлийн Сванцны гэр бүлийн сан болохоор зэрэг 1-р эмнэлэг тэгээд тэрний дараа нь 2-р эмнэлэг тэгээд одоо нөө бүсийн онцлогоо эмчилгээний төвд дээр ингээд ээлж дараалж сургалт явуулаад тэр сургалтанд нэхлээд бид нар ч одоо суралцаад тэрний дараа жилээс нь өөрснөө багш нар болоод одоо хуваагдаад тэр багтаа явж одоо бас хөдөөний эмч нарт харалгаа дурангийн харалгаа яаж хийх вэ гэдээ зааж сургаж бас явж ирсэн. Дээр нь одоо нэг Пак Контай гэдэг нэг салонгос эмчиг бас дуртамаар байна. Энэ маань одоо тэр үед Янсай эмнэлэг гээд 1-р төрхийн ард байсан да. Тэнд Пак эмч маань одоо дурангийн хаалгааг бас хийж Монголын ард түмэнд үйлчилж эхэлсэн. Тэгээ бид нар бас тэр эмчтэй бас хамтарч суралцаж ажиллаж тэгээд одоо тэрний үр дагавар бидний одоо ажлын дурангийн мэс цэцл хөгжөд бас нилээн төлөгц агц болж исэн юм ба. Тэгээд 14 он хүртэл багш одоо нэ одоо дурангийн мэслийн нийгэмлэгийн тэргүүн багт одоо ингээ хөдөө орон нутагт яваад энэ ажлыг одоо дэлгэрүүлэхэд ихээхэн
одоо үр оройл гүцэтгээд 14 оноос нөгөө тэр нийгэмлэгийн надад багш өгөх гэж зачи одоо энийг хариуцчих чам наахаа гэд. За тэгээд аваад яг би нөгөө ашигласан мэсцлийн тэнхмийн багш байсан. Тэгээд манай тэнхмийн хамт олон бол бас багшийн гаргасан тэр зам мөрийг үргэлжлүүлээд одоо хөдөөний эмнэлгүүдэд бод сургалт хийх эмчнэрийн дадлагжуулах тэргээд ийм ажлуудыг бас үргэлжлүүлчихсэн. Тэр үед одоо манай тэнхмийн эрхлэгч байсан одоо профессор Сэрэглэн багш юм. Тэр маань бас тэр Америкийн дурангийн мэсцлийн нийгэмлэгтэй бидний ажлыг холбож өгч бас их дэмжижсэн тийм. Тэгээ өөрөө одоо тэр хэлхээ холбоог сайжруулад одоо яваа тархалгаа хийгээд лээ тийм. Тэгээд тэр Исмансны гэр бүлийн санчин бас манай тэр бүсэн онцлог эмчилгээний төвүүдэд бас би багаж тоногдох хөрөмж нилээд өндөр өртөгтэй багаж тоногдох хөрөмжүүдийг бэлгэлж анхны хагалгаа хийх бас багажтай болгож исэн юм бас түүхэд байдаг. Энэ одоо манай Америк хэрэгсэл багт Америк Рашид гэдэг нь энэ өндөр тэгээд энэ нэгэн гэрүүлийн гэрлийн хүн. Тэгэхээр Раш эхлээд бид бүгд одоо ав сурхаас гадна бидний дараагаар бол зөндөө мод эмчнэрээ таагаар хэлэх юм бол Монголын 23 эмчийг энэ Раш эмч өөрөө зардлаар Америкт авчиж сурхсан байна. Дурангийн мэс засал, судсны мэс засал гэдэг өөр бас мэрэгчлэр гэмтлийн эмчнэрийн тэр авиж сурсан тийм байна. За энэ ч яг Америкт Америкт хаалгаад байна. Аа энэ ч хаалгаанд цуг олж байгаа зураг байна. Тэгээ нэг төрөний нэг хөдөө гэдэг шиг энэ Баялгийн аймаг хаалгаанд орчоод тэгээ бос баярлж яваад нэг асуудал гардаг гэсэн энэ үед юм байгаа. Энд одоо манай Баялгийн эмчнэр байж байна. Манай баг хамт олон харагдаж байна. Тэгээ манай өрнгөн одоо эмчнэр маань байна. Их гоё төв хөвүүлсэн зураг нар тий. Энэ бол өрнгөн. Америкийн эмч бол Монголын бас энэ нэмлэгийн салбарт маш том хөв нэмэр оруулсан тий. Энэг бол зүгээр хэлж үнэлж баршгүй тийм үйл ажиллагаа болсон гэж үзлээ. Энэ зураг бол одоо энэ би хүүтэйгээ даваад орчтойгоо 2000 онд Сингапурт болсон олон улсын дөрөнгийн нийгэмлэгийн хуралд урилгаар оролцоод тэгээ авахсан зургаа. Энэ хоёр дунд хоёр хүн бол Францын эрдэмтэн Перес Дубекс юм. Энэ хоёр хүн бол энэ дөрөнгийн хангалаад хөгжүүлэх үндсийг тавьсан хүмүүсийн нэг байгаа юм. Тэгээ тийм учраас бисэн хувьдаа баярлж яваад яг нэг ийм одоо гайхалтай дэлхийд нэг гарсан ийм асуудтай тэнд хамт одоо сургалтанд оролцоод сургалтын сонсоод тэгээд хамт зургаа авахгүй нэг бас баярлж яваад тэгээд нэг 10 цаг үргэлжилсэн хагалгаанд оролцсон юм шиг байхгүй. Ааха нөгөө 10 цаг хийсэн тийм. Ахны бүгөөс сэрчээд байх болтой гэсэн. Тэгээд багш очиод энэ Сингапурт хорлол дээр юм дадлагжуулах төв байсан юм аа л да. Тэн дээр мацад хийсэн чинь гайхаад байна гэж байгаа. Ааха. Монгол чинь нөгөө дурангийн хагалгаа хөгжөөд удааг өмөртлөнд ямар мундаг хийж байгаа. Тэгээд энэ нөгөө туршлага хийгээ хагалгаа хийгээд нөгөө манайхаар бол одоо смарт төхөөрөмж байхгүй. Тэгээд тэр нөгөө үйл ажиллагаа дуусгаад тэдэн миллилитр цус гарлаа тэдэн оноотой байна гэсэн чинь бараг цус гаргаагүй тэрийг хийгээд нөгөө дүүд нь бүр шүтчихсэн гэж байна. Эрдэсээ юу ч цус алдуулахгүй хийлээ шүү дээ. Энэ нөгөө 100 оноогоор бол бараг 100 оноо авах хагалгаа одоо нөгөө дадлагжих төхөөрөмжтэйгээр хийгээд хамгийн өндөр оноог нь авчихсан гэж байна. Тэгээд нөгөө дүүд нь бүр шүтчихсэн гэж байна шүү дээ. Одоо нэг зөөхөд одоо гал түлээ нэг тэмний хоргол яашаад галын хайш хор одоо барих гэ тавих гэ шин олохгүй ингээд нам цааны төшөд энэ чи тиймэрхүү шин хаалгүй тэрий хараад энд хийж байгаа шүү энд орол одоо бүхэл өлүүлж болж байгаа шүү дээ гавчдгийг гавчлал тасардгийн дарслаар хажилтгийн хажилтлаад салгын салгаал явах шүү дээ ийм юм бас сэрүүний дэлгэц бол тий бас одоо бол бас 3D-гэрч тий хагалгаа хийж байгаа тий чинь бүр ингээд байхдаа хэвээр шал өөр болцсон ямар санд 3D шил зүгээд хагалгаа хийхэд одоо нэг эргэжтний чинь наан цаан байгаа баг давж харж гинүг юмэр
байдлаа харж байгаа. Хадгалгааны цаг багасж байгаа эднес чинь ерөнхийдөө л энэ тоног төхөөрөмж багажны хөгжил сайжралтай холбоотой. Тийм эсвэл маань чадлын цансаа нэмсэн. Тэдний нөлөөгөөр илүү хурдан бүх юм ялгарх, харагдах, бүх үн сайжирч байгаа тал холбоотой. Тэгээд ер нь бол сүлд одоо хотын улсын эмнэлгүүд болон хувийн хэвслийн эмнэлгүүд ер нь бараг бүгд дурнгийн аргаар хагалгаа хийж байна л да. Тэгээд тэдний одоо эхний хагалгаануудыг одоо тэр үед госпиталын хагалгаа, хоёрдугаар эмнэлгийн хагалгаа, тэр их багш очиж анхны хагалгаануудыг дандаа нээж өгчээс. Сүүлд одоо бид нар чи бас одоо аймагуудын нэгдсэн эмнэлгийн хагалгааны нээлтүүдийг хийж байна л да. Тэгээд багшдээс чи бас сум дундын эмнэлэгт бас анхны хагалгаа хийж байна шүү дээ. Одоо сумд гэсэн үг шүү дээ. Тэр хөдөө сумд өө нөгөөмө машиндаа нөгөө том нүүрс хүчлийн хийг баллантай начиж аваа сувлэгчээ суулгаа тэгээд авчирчээ хагалгааг хийж бас олон газар анхны хагалгаануудаа нэхлүүлжилдэд бас түүхий ярихад бол тийм. Энэ ажил тийм энэ ажил болохоор манай нэгдүгээр эмнэлгийн одоо эмчнэр айгу багштай дандаа хамт явж хагалгаа хийж байгаа учраас манай тасгийн эмчнэр бол энэ ажилд их мандалж зорилцож байсан. Ийм учраас та сүүлд бид нар чинь нэг Америкийн дурнгийн эмчлэлийн нийгэмлэгийнхэнтэй говийн аймагуудын аймгийн эмчлэгүүд болон бас хамбог цогццгийнгээд одоо сум дундын эмчлэгүүд дээр бас дурнгийн хагалгааг газар дээр нь хийж бас хөгжүүлэхэд нэлээд л зүтгэцгээлээ та. Тэгэхээр бас Монголын бас анхны дурнгийн эмс заслын яг нэг эмчилгээг анх нэвтрүүлсэн Нэмхүү агштай профессор танд маш их талархж байна тий. Бас ингээд үе үеийн төлөөлөл болсон манай Эрдэнэ эмч заа ган зэрэг эмчтэй бас цаашдынхаа ажил үйлстэнд амжилт хүсье. Тэгээ энэ бол яалтчгүй Монгол улсын тий энэ эмчилгээний салбар болоод эрүүл мэндийн салбарт маш том хөрөнгө оруулалт хийсэн юм зүйл байгаа тий. Анхдагчийн гаргаж ирээд хөгжүүлээд одоо залуу үеийн үлдээсэн энэ зүйл нь бол маш одоо хөдөлмөр тухайн үедээ бол шаардлагатсан байгаа. Тэгээ нүрийн хөдөлмөрөөр энэ зүйлийг оруулж ирсэн байгаа, хөгжүүлсэн байгаа. Тэгэхээр бас яг тангараг өргөсөн эмч нартаа болон та бүхний яг одоо мэрэгжил нэгт тий одоо яг энэ мэс заслын дурангийн эмчилгээ хийдэг бүх одоо энэ эмч нартаа энэ 30 жилийн айн баярын мэндийг хүргье. Тэгээд та гурмаа гэсэндээ цаашдаа бас энэ хүү одоо зөвлөхөө хийгээд ч явж байгаа тий мэдээж хэрэг. Тэгэхээр энэ бас нийгэмлэгээ өшөө өргөжүүлээд энэ нэмлэгийн салбарыг бүр өшөө илүү хөгжөлтөнд бас хувь нэмрээ оруулаад явах болов уу гэж бодож байна. Тэгээд тагуултаас энэ айн баярын мэндийг хүргье. Өнөөдөр хүрсэн ирж ярилцлаа өгсөн маш их баярлаа. За бүгд хардамд бас баярлж байна. 30 жилийн гоон энэ тэмдэл төвөр явдлыг одоо манай телевизэд гэж нэвтрүүлж ард түмэн дүн одоо харуулж тэнцүүд баяртай байна. Хэдийгээр товчхон юу боловч би үл зөвхөн өстэй жаахан л гэлтгээс л одоо бид гурав яаж тэрэл энэ бол бүх эмнэлэг бүх одоо юмуд бол тарцсан нэвтэрсэн энэ шимөр баг дэлхийн төвшөнд одоо манай эмч нарын залуучууд алай идэг болсон шүү дээ гэдэг утгаасаа ярих юм бол энэ бол үнэхээр асар их ирээдүйтэй бөгөөд ийм хангалгааг анх хийсэн гэдэг л байгаа юм. Тэрнээс үл би хийсэн шийсэн гэдэгтэй болно шүү. Тэгэхээр нөгөө талаар бол энэ хангалгаа тий би дөрвөд ардан байгаагүй. Энэ дунд ч юм одоо масал одоо янз бүрийн замаар одоо хэл амын дөрвтэйч одоо бас л хуулийн хаалга татаж хүртэл явсан шүү дээ. Одоо энэ чиглэлээр бол байсан тий. Гур дөрвөн жил одоо ажил төлгүй явах шил байсан. За тэгээд энэ бол тийм юм гэдэг бол эрен цавраатай гшиг тийм цандаантай гшиг энэ тийм дартан байгаагүй юм шүү. Одоо энэ бидний одоо гаргасан бидний одоо хийж байгаа хангалуун бол юм аа гэсэн юм санаа гэж би яаж тэгээс гомрохоод байгаа ч юм байхгүй. Баярлалаа та. За тэгээ нэвтрүүлэгтээ хамт ирсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Өнөөдрийн ярилцлагт за Монгол улсын хөтөлбөрийн баатар төрийн шагналын профессор Нямхүү болон за төрийн шагналын түүний гавьяат эмч зөвлөх зэргийн эмч Эрдэнэ заамын улсын 1-р төв эмнэлгийн мэс заслын засгийн ихэмч тэргүүлэх зэргийн эмч Ганзорог нар хүрэлцэн ирж маш сайхан түүхийг хуваалцлаа. Бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Үргэлжлүүлэн UBS-тэйгээ хамт байгаарай.